Сайн байцгаана хүүхдүүдээ. Энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн хичээлээр бүгдээрээ осциллоскоп ашиглан дууны далайц болон давтамжийг яаж хэмжих вэ гэдгийг үздэцгээе. За хичээл эхлэхийн өмнө бүгдээрээ ном дэвтрээ гаргаад хичээлдээ бэлдъя. За осциллоскоп гэж ямар багж байдаг вэ? За осциллоскоп гэдэг багж нь цахилгаан дохио далайц давтамжийг судлахад түгээмэл хэрэглэгддэг электрон багж юм байна. За энийг бид нар бодитоор бол ингэж харж болно гэсэн үг. За дохионы үүсгүүр гэж бас ямар багж байдаг вэ? За дохионы үүсгүүр гэдэг бол цахилгаан хэлбэлзэл бий болгож хувьсах хүчтэй буюу дохио үүсгдэг төхөөрөмжийг дохионы үүсгүүр гэх нэ. За дохионы үүсгүүрийг бид нар ингэж харж болно гэсэн үг. За одоо бүгдээрээ дууны дохиог үүсгээд тэр дохиогоо буцаагааж осциллоскопоор хүлээж аван судлах чинь. За тэгэхээр бол бид нар энэ дохионы үүсгүүр болон энэ осциллоскопыг ашиглахгүйгээр бүгдээрээ за компьютер дээр нэг жижигхэн програм ашиглаж үзье. За энэ програмыг бид нар хэд хэдэн хичээлийн өмнөөс ашиглаж ирсэн. Та бүхэн бас харсан бах Sound Card Scope гэдэг програм. За энэ програм нь өөр дээрээ дууны дохионы үүсгүүртэй. За мөн тэр дохионы үүсгүүрээ буцаагаас хүлээж авах осциллоскоптой байдаг гэсэн. Тэгэхээр энэ програм нь ашиглахад бас хэлбэр байна. Мөн бид дуу цаашлаагаа судлахад энэ програмыг ашиглах юм бол бас илүү үр дүнтэй байна гэсэн. За одоо бүгдээрээ энэ програмтайгаа танилццгаая. За програм руу орох юм бол програм маань ингэж харагдана. За энэ хэсэг дээр манай юу харагдаж байна вэ гэхээр осциллоскоп харагдаж байна. Энэ хэсэг дээр манай осциллоскопын удирдлага харагдаж байна. За одоо бүгдээрээ генератороо гаргаж ирье. За генератор маань энэ сигнал генератор гэж байна. Энэ дээр дарах юм бол генератор маань гараад ирнэ. За энэ манай генератор маань байна. За генераторыг бид энэ осциллоскопоос тусад нь гаргаж үзэхийн тулд энэ цохыг чеклэж чинь. Ингэхээр манай генератор маань тустай болчихно. За ингээд бид нар генератороо тусад нь хажууд нь тавилаа. Буцаад осциллоскоп руу очие. За энэ дээр бүгдээрээ энэ програмыг ашиглахаас өмнө манай генератор маань хаашаа дохио гаргахын мөн осциллоскоп нь хаанаас дохиогоо хүлээж авахын гэдэг тохиргоо хийж өгөх ёстой. Тэр нь энэ settings дотор байгаа. Энэ output буюу генератор маань хаашаагаа энэ дохиогоо гаргахын гэдгийг сонгож өгнө. Энэ маань speaker руу гаргаж өгнө. Гаргаж өгж болж байна. Эсвэл шууд speaker руу өгөхгүйгээр шууд осциллоскоп руу өгж болно гэсэн. За яагаад энэ ямар үед бид энэ хоёрыг сонгох вэ гэхээр хэрвээ бид нар гаргаж байгаа дуугаа сонсох шаардлагатай гэж үзэх юм бол speaker-ыг сонгоно. За сонсох шаардлагагүй гэж үзэх юм бол scope loop back гэдгийг сонгож болно гэсэн үг байна. За input буюу одоо осциллоскоп маань хаанаас дохиогоо хүлээж авах вэ гэдгийг сонгож өгнө. За энэ маань осциллоскоп маань шууд speaker-ээс дуугаа хүлээж авч болно. Эсвэл бүр гаднаас микрофон залгаж өгөх юм бол микрофоны сонголт энэ дээр ороод ирнэ. За микрофоноос оролтоо авч болно. Эсвэл шууд генератороо scope loop back хийсэн үед шууд авч болно гэж бодох тахна. За бид нар генератороо scope loop back гэж өгсөн учраас оролдож гэсэн мөн адилхан тэгж өгөх хэрэгтэй гэсэн. За ингэх юм бол бид нар энэ сигнал маань сонсогдохгүй шууд генератор гаргасан сигнал маань осциллоскоп руу орох юм байна. За одоо бүгд осциллоскоп руу очицгоё. За одоо ингэж харагдана гэсэн үг хугацааны ихэнд. За одоо бүгдээрээ энэ генераторын функцээ танилцъя. За энэ генератор маань 2 сувгийн гаралттай суугаар гарч байгаа дохионы далайцыг энэ илэрхийлэн хамгийн дээдэлтэй 1 вольтын далайцтай дохио гаргана. За энэ хэсэг бол давтамжийг илэрхийлж байна. За хамгийн багадаа 10, хамгийн ихтэй 10 кГц-ийн давтамжтай дохио гаргах нь байна. За бүгдээр одоо 440 биш 1000 Гц-ийн давтамжтай дохио гаргаж үзье. За 1000. За одоо энэ дэр манай осциллоскоп дээр манай дохио минь харагдахгүй байна. За энийг харахын тулд бид нар channel 1-ийн энэ төвчөрөөр дараад өгнө гэсэн. Ингээд дараад өгчих юм бол энэ дохио маань шууд осциллоскоп руу орчихно гэсэн. За одоо энэ дохиогоо бүгдээрээ энэ хэтэрхий өндөр эсвэл хэтэрхий нам байх юм бол бид нар энэ өндөр намыг тохируулахдаа осциллоскопынхаа энэ амплитуд гэдэг энэ хэмжээсээ тохируулна гэсэн. За хэрвээ бид нар sync гэдгийг дарж өгөх юм бол манай орж ирж байгаа 2 дохио нь хоёулаа яг адилхан масштабтайгаар харагдана. Босоо тэнхлийн дагуу хүчтэй нь яг адилхан масштабтайгаар. Энийг sync бишээ гэх юм бол дохиогоо 2 дохиогоо бид нар 2 өөр масштабтайгаар харж болдог байна. За багш нь энэ дээр channel 2 буюу 2 дахь дохиог өглөө. За энэ дээр харах юм бол 2 дахь дохио маань 440 Гц-ийн давтамжтай 1 вольтын далайцтай 2 дахь дохио маань 1000 Гц-ийн давтамжтай мөн 1 вольтын далайцтай. Тэгэхээр далайц нь хоёулаа адилхан давтамж нь өөр юм. Тийм багаз ялгагдаж харагдаж байна. За одоо бүгдээрээ энэ дээр энэ амплитудын масштабыг өөрчилж үзье. За энэ улаан нь дээш өндөр болж байна. За энэ манай улаан буюу 2 дугаар сувгийн далайц ихсэж байгаа гэсэн утгатай биш. Зөвхөн бид нар яг нь харж байгаа масштабаар өөрчилж байгаа нэг хэлбэр байна. За ингээд sync тарчих юм бол яг нь яг ижлэх масштабтай болж харагдах нь байна. За одоо энэ хэвтээ тэнхлийн дагуу хугацаа явж байгаа. За хэвтээ тэнхлийн дагуу хугацаа явж байгаа. Хугацаа секундээр. Гэтэл энэ M үсэг орж ирж байна. Мөн U үсэг орж ирж байна. За M үсэг нь мил гэдэг утгыг заана. U үсэг нь микро гэдэг утгыг заана. За тэгэхээр энэний 0-500-ийн хоорондох нь 500 микросекундыг зааж байгаа гэсэн үг байна.
За одоо бүгдээрээ энэ дээр хэмжээг ингээд секундынхаа масштабыг ихсэх юм бол манай давтамж маань харагдахгүйгээр маш нарийнхан болж байна. Масштабыг багасгах юм бол ингээ ихсэж байна. За одоо бүгдээрээ энэ дээрээ масштабаар дээрээ харж үзье. За энэний масштаб маань за 1 милиг заач. За одоо энэ дээр энэ threshold гэж байна. Энэ манай энэ цэгийн байрлалыг зааж байгаа. Тэгэхээр rising гэх юм бол дээш өсөж байгаа хэсгээр байрлана. Энийг falling гэх юм бол бууж байгаа хэсгээр энэ байрлална гэсэн үг. Манай график бууж байгаа хэсгээр. За тэгээд бид нар энэ дээрийг яах нь вэ? Энийг ийш нэгэд шилжүүлчихье. Ингээд манай график аваа шилжнэ гэсэн үг. За манай энэ долгион маань бүтэн харагдахгүй байна тий. За энийхээ ногооны давтамжийг бүгдээрээ багасгаад давтамжийг нэгсгээд 2000 болгочих. За одоо 2000 болгоод энийг наашин татлаа тэг дээр авч тавьж үзье. За ингэх юм бол энийг анхны далайц анхны юугээ тэг дээр авчлаа. За ингэх юм бол манай ногоон бүтнийг хэлбэлзэл хийх хугацаа нь 500 микро байна. 500 микро гэдэг бол 1 квадрыг нь 2000 гэсэн. Тэгэхээр 1 квадрыг нь 2000 буюу 500 микро үетэй 2000 Гц давтамжтай дохио байна гэдгийг бид эндээс харж болно гэсэн. За одоо энэ дохионыхаа далайц давтамжийг харахтаа бид нар мишүү гэдэг энэ сонголтын статус гэдэг дараад Гц болон вольт гэдэг дарчих юм бол энэ хоёр цонх гараад ирнэ. За фреквенси гэдэг дарах юм бол ногоон өнгөөр тэмдэглэсэн 1-р сувгийн дохионы давтамж нь 2 кГц байна. Улаанаар тэмдэглэсэн 2-р сувгийн дохион маань 440 Гц гэдэг нь харагдана. За вольт дээр дарах юм бол peak to peak буюу энэ орой дээдлийн оройн цэгээс доотлын оройн цэг хүртэлх зайг нь хэмжиж байна. Энэ нь болохоор 2 вольт байна. Далайц 1 вольт учраас энэ хоёрын хоорондох зай нь 2 вольт байх нь бол тодорхой. За вольт эффектив утга буюу энэ дундаж утгыг хэмжиж байна. За энэ хэлбэлдэж байгаа учраас дундаж утгыг бид нар бодох юм бол 707 мВ гарч ирсэн байна. За ингээд бүгдээрээ гаднаас орж иж байгаа дохионы давтамж болон далайцыг хэмжиж чадах нь байна. За мөн бид нар масштабаа өөрчлөөд харж чаддаг боллоо. Мөн бид нар хэрвээ генератор ашиглаж дохио өгөх шаардлагатай бол дохионыхаа далайц болон давтамжийг өөрчилж өгч сурлаа. Мөн одоо бүгдээрээ дохионыхаа хэлбэрийг өөрчилж үзье. Багш нь энэ синус биш хөрөөний шүд хэлбэртэй дохио өгч үзье. За тэгэх юм бол манай дохио маань хөрөөний шүд хэлбэртэй ингээ ороод ирэх нь. За ингээ бүгдээрээ төрөл бүрийн давтамжтай дууг өгж үзлээ. Мөн хэлбэрийн ч гэсэн өөрчилж үзлээ. За бусад функцүүдийг та бүхэн гэртээ өөртөө дохиогоо шинжилж туршилт хийх үедээ судлаарай. За бүгдээрээ сая энэ програмаа яаж ажилладаг вэ? Энэ програмыг бид нар яаж дууг хэмждэг вэ? Бас програмтай холбоотой мэдээлэл сая авлаа шүү дээ. За одоо бүгдээрээ багш нь энэ дээр нэг зураг өгсөн байна. За энэ дээр бид нар 2 дохио байна. Ногоон өнгийн 1 дохио, олон өнгийн 1 дохио. Энэ 2 дохионы давтамж нь өөр байна. За энэ ямар дохио байгаа вэ гэхээр ногоон өнгө нь дууны үүсгүүрийн дохио байна. За олон өнгө нь хүлээн авахчийн дохио байна. За хэрвээ дууны үүсгүүр болон хүлээн авахч хоёр хоорондоо харьцангуй хөдөлгөөнгүй байх юм бол энэ хоёр дохио адилхан байх ёстой. Гэтэл үүсгүүрийн дохио, хүлээн авахчийн дохио хоёрын давтамж нь өөр гарсан байна. Тэгэхээр энэ юунаас шалтгаалдаг вэ гэхээр үүсгүүр болон хүлээн авахчийн харьцангуй хөдөлгөөнөөс шалтгаалаад үүсгүүр болон хүлээн авахч хоёр өөр давтамжтай байж болдог байна. За бүгдээрээ тэгвэл энийг цааш нь үргэлжлүүлэн судалцгаая. Яагаад ингэж өөр давтамжтай болчихваа? За одоо бүгдээрээ нэг жижигхэн туршилт хийж үзье. Энэ туршилтыг бүгдээрээ анхааралтай сайн сонссоорой. За одоо бүгдээрээ туршилтаа хийж үзье. За хэрвээ та бүхэн гэртээ энэ туршилтыг хийхээр бол ил байдлаа маш сайн хангаарай. За одоо бүгдээрээ энэ туршилтыг хийхдээ багш нь утаснаас фреквенси генератор гэдэг аппликейшнээр дууны дохио өглөө. Дууны дохиогоо бид 500 Гц-ийн давтамжтай дууны дохио өглөө. За одоо энийг бүгдээрээ сонсож үзье. Энэ дууны дохиогоо багш нь спикерээр дамжуулж чангаруулж байна гэсэн. За үүсгэр маань хөдөлгөөнгүй байгаа үед ингэж сонсогдож байна. Та бүхэн сонссон байх. За одоо бүгдээрээ үүсгэрээ хөдөлгөж үзье. 500 Гц давтамжтай дуу. За одоо хөдөлгөж үзлээ. Та бүхэн сонссон байх. Тэр үүсгэрээс гарч байгаа дууны давтамж өөрчлөгдөөгүй байхад үүсгэрийн хөдөлгөөнөөс хамаарат та бүхний сонсож байгаа дууны давтамж өөрчлөгдсөн байгааз. За үүнийг доплер эффект гэж нэрлэж байна. За тэгвэл одоо бүгдээрээ саяны сонссон туршилтаа загвар болгож үзье. За багш нь энэ слайдн дээр улаан өнгөөр дууны үүсгэр тэр цэнхэр өнгөөр дууны хүлээн авахчийг дүрслэлд загварчилсан байна. За энэ улаан цэгүүдээр болохоор за дууг бид нар багш нь загварчилсан байна.
За энэ хоёр балансгийн хоорондох цаг бид нар дууны долгионы урт гэж ойлгож болно гэсэн үг. За энэ анивчих юм бол үүсгүүрийн давтамж, тэр цэнхэр анивчих юм бол хүлээн авахчийн давтамж гэж ойлгож болно гэсэн үг. За одоо бүгдээ энийг үзцгээе. За энэ хэрвээ манай үүсгүүр болон хүлээн авахчийн хоорондоо харьцангуй хөдөлгөөнгүй байна. За харьцангуй хөдөлгөөнгүй байгаа үед үүсгүүрийн үүсгэж байгаа дууны долгионы урт агаарт ерөөсөө өөрчлөгдөггүй байна. Мөн үүсгүүрийн давтамжийг бүгдээрээ хараарай. Энэ анивчиж байгаа анивчлалт тэнд хүлээн авахчийн давтамж хоёр яг адилхан анивчиж байна. За тэгэхээр харьцангуй хөдөлгөөнгүй үед бол энэ хоёр хоорондоо давтамж нь яг адилхан байд юм байна. За одоо тэгвэл харьцангуй хөдөлгөөнтэй үед авч үзье. Буюу одоо бүгдээрээ үүсгүүрийг хүлээн авахч руу хөдөлгөж үзье гэсэн үг. Энэ тохиолдол дээр улаан өнгөөр тэмдэглэсэн, улаан өнгөөр дүрсэлсэн энэ бол дууны үүсгүүр байна. Дууны үүсгүүр цэнхэр өнгөөр тэмдэглэсэн дуу хүлээн авахч руу тогтмол хурдтайгаар ойртож байна. За энэ үед бүгдээрээ дахиад нэг хараарай. Улаан өнгөөр анивчиж байгаа энэ анивчлалт бол үүсгүүрийн давтамж. За цэнхэр өнгөөр анивчиж байгаа энэ анивчлалт бол хүлээн авахчийн анивчлалт. За энэ хоёулаа өөр давтамжтайгаар анивчиж байна. Тэгэхээр бид нар өмнөх тохиолдолд үзсэн хөдөлгөөнгүй байх үед давтамж нь адилхан байсан бол одоо харьцангуй хөдөлгөөнтэй болоод ирэхээр давтамж нь өөр болж байна. За бүгдээрээ түрүүн өмнөөс графикаар үзсэн тийм үү? Тэр графикийг бүгдээрээ энэ дээр үзэж байна гэсэн үг. За мөн өмнөх бичлэгээр үзсэн энэ хоёр бөмбөгийн хоорондох цаг бид нар долгионы урт гэж үзсэн бол одоо тэр долгионы урт маань арай бага болцсон байна. За яагаад ингэж багасчихваа гэдгийг бүгдээрээ одоо онлоор судалж үзье. За энэ дууны үүсгүүр байна. Улаан өнгөөр тэмдэглэсэн энэ дууны үүсгүүрээс эхний бөмбөг гараад энд ирэх үед хоёр дахь бөмбөгийг гаргаж ийн гэж үзье. Эхний байрлал үүсгүүрийн байрлал энд байсан байна. Энд байхад эхний бөмбөгийг буутсан гэж үзье. За эхний бөмбөгийг буудаад эхний бөмбөг энэ цэг дээр ирж хахад хоёр дахь бөмбөгийг буутсан. Энэ үед манай үүсгүүр хөдөлж байгаа учраас хоёр дахь бөмбөгийг анхныхаа байрлалаасаа буутахгүй болж таарна гэсэн үг байна. Анхныхаа байрлалаас биш эндээс тодорхой нэг ДЗ явсны дараа буудна гэсэн үг. Тэгэхээр манай хоёр бөмбөгийн хоорондох зай маань анх жижигдээ байсан бол үүсгүүр хөдлөөд ирэх үед хоёр бөмбөгийн хоорондох зай маань дээс асдаг нь Д буюу хоорондох зай нь яасан байна уу? Багассан байна. Тэгэхээр энэ юуг илэрхийлж байна гэхээр дууны долгионы урт маань яасан байна уу? Багасж байна гэдгийг илэрхийлж байна гэсэн үг. За дараагийн тохиолдлыг авч үзье бүгдээрээ. Дараагийн тохиолдол маань манай улаан өнгөөр тэмдэглэсэн үүсгүүр маань хүлээн авахчаасаа холдож байна. За одоо бүгдээрээ яг саяны үзсэн харсан юмнуудаа харцгаая. Улаан өнгийн тэмдэглэсэн энэ дээр манай үүсгүүрийн давтамж байна. За энэ цэнхэр өнгөдөр анивчиж байгаа энэ анивчлалт манай хүлээн авахчийн давтамж байна. За тэгэхээр энэ хоёр давтамж нь бас өөр байна тийм үү? Анзаарж байгаа. Мөн энэ хоёр бөмбөгийн хоорондох цай улам их болсон байна. Холдсон байна. За яагаад ийм болов вэ гэдгийг бүгдээрээ үздэцгээе. За мөн нэгдүгээр бөмбөгийг буутсан анхны байрлал маань энэ байна. Нэгдүгээр бөмбөгийг буудаад нэгдүгээр бөмбөг энэ цэг дээр ирэх үед хоёрдугаар бөмбөгийг буудаж байгаа гэсэн үг. За тэр үед манай үүсгүүр маань холдож байгаа учраас жижиг дээд зайгаар ийшээгээ явцсан байна гэсэн үг байна. За ингээд манай нэг болон хоёрдугаар бөмбөгийн хоорондох зай маань дээдээр нэмэхэд Д болж ихссэн байна. Инхээр манай үүсгүүр маань хүлээн авахчаасаа холдож явах үед хоёр бөмбөгийн хоорондох зай ихсэх буюу дууны долгионы урт маань ихсдэг байна. За одоо бүгдээрээ нэг цааш нь үзье. За үүнийг бид нар Доплерын эффект гэдэг байна. Буюу дууны үүсгүүр болон дуу хүлээн авахч хоёрын харьцангуй хөдөлгөөнөөс хамаарат үүсгүүрийн давтамж хүлээн авахчдаар өөр болж очдөг. За энийг бид нар Доплерын эффект гэх юм. За бүгдээрээ одоо энэ бичлэгийг авч үзье. Энэ бичлэг дээр түргэний тэрэг тогтмол давтамжтай дуу затж байна. За энэ дуу болон хүн хоёр хоорондоо харьцангуй хөдөлгөөнгүй байсан байна. За одоо хүн энд байна. Хүн рүү манай түргэний тэрэг маань ойртож байна. Энэ үед бүгдээрээ хараарай. Урдлын эсгийн давтамж, хойдлын эсгийн давтамжаас яасан байсан? Богиносцсон байна. Бүгдээрээ энийг түрүү үзсэн тийм үү? За богиносцсон байна. За тэгэхээр богиносно гэдэг нь давтамж нь ихссэн байна буюу дуу нарийсан байна гэсэн үг байна. За одоо энэ тохиолдолд болохоор манай хүлээн авахчаас үүсгүүр маань холдож шít тийм байгааз тэр үед дууны юу байсан бэ нөө долгионы урт маань ихссэн байна. Тэгэхээр долгионы урт нь ихснэ гэдэг нь эсвэргээрээ дуу маань бүдүүрсэн байна гэсэн үг байна. За одоо бүгдээрээ хүлээн авахчийн хажуугаар тэгвэл түргэний тэрэг буюу дууны үүсгүүр өнгөрүүл яах юм. Ирж явах үед нарийнхан сонсогдоод яваад өнгөрсний дараа бүдүүн сонсогдох нь шүү дээ. За одоо бүгдээрээ энийг сонсож үзье. Хүүхдүүдээ сайн сонсоорой. За бүгдээрээ сая сонсож үзлээ. Саяны дууг бол бүгдээрээ байнгын сонсч ирсэн. Гэтэл саяны дуу маань
Дууг сонсоод бид нар түргэний тэрэг биднээс хажуугаар өнгөрсөн гэдгийг мэддэг тийм ээ. Тэгэхээр яаж мэдв гэхээр бид нар Доплерийн эффект гэдэг эффектээс болоод бид нар мэдсэн байна шүү дээ. Хэрвээ Доплерийн эффект гэдэг эффект хэрвээ байхгүйсэн бол түргэний тэрэг биднээс хажуугаар явж байгаагүй бид нар яах нь мэдэхгүй байх байсан байна. За одоо саяны үздсэн бичлэгээ бүгдээр энэ дээр зураг болсон байна. За түргэний тэрэг бид рүү ойртож явахад долгионы урт маань ямар вэ нөө? Богинохон байна. Хүлээн авахч буюу бидрээс түргэний тэрэг маань холдож байгаа үед долгионы урт маань яд нөө? Ихсчдэг байх нь шүү дээ. За одоо бүгдээрээ энэ үздсэн Доплерийн эффект гэдэг энэ эффектээ бодлогоор бодож үзье. За бодохын өмнө бүгдээрээ энэ зургийг харъя. За энэ ямар зураг байна? Манай хүлээн авахч энэ байна. Хүлээн авахч руу машин ирж байгаа үед машины урт нь богиноссон байна. Тийм байгааз. Тэгэхээр түрүүний үздсэн долгионы урт нь богиносдог гэдэг утгыг дээр хэрэгжиж байна. Мөн машин биднээс холдож байгаа үед машины урт ямар болчих вэ? Урт болчих. Тэгэхээр биднээс үүсгүр маань холдож байгаа үед долгионы урт маань ихсдэг гэдгийг харуулж байна. За тэгвэл энэ машины өнгө юуг илэрхийлж байна гэж. За мөн зөвхөн дуун дээр Доплерийн эффект илэрдэг юм уу гэхээр бас үгүй. Гэрэл бол долгион. Тэгэхээр гэрлийн үүсгүр бидний лөө өндөр хурдтай ирж байгаа үед гэрлийн долгионы урт ч гэсэн өөрчлөгддөг. За жишээ нь бидний лөө шар гэрэл засаж байгаа долгион үүсгэгч бид рүү өндөр хурдтайгаар ойртъя. Тэр үед долгионы урт маань багасгаараа цэнхэр гэрэл болно гэсэн үг. Тэгэхээр үүсгүр маань хэдий шар гэрэл засаж байгаа ч гэсэн бид рүү өндөр хурдтай ойртох тэгэхээр бид тэрний засаж байгаа гэрлийг цэнхэр өнгө болгож харна гэсэн үг. Тэгвэл тэр шар гэрэл нь бидний хажуугаар өнгөрөөд биднээс холдож өнгөрье. Тэгвэл нөө шар гэрлийн маань долгионы урт нь ихсгээрээ улаан өнгө болж хувирдаг байна. Тэгэхээр үүсгүр шар гэрэл засаад хахад бид нар цэнхэр эсвэл улаан өнгийг олж харах нь шүү дээ. За энийг бид нар Доплерийн эффект гэж нэрлэдэг байна. За одоо бүгдээрээ энэ Доплерийн эффекттэй холбогдуулаад бодлого бодож үзье. За бодлого 1 100 Гц давтамжтай дууны үүсгүр хүлээн авахч руу 0.6 дууны урттай ойртож байгаа бол хүлээн авахч ямар давтамжтай дуу хүлээн авах вэ? Бодлого 2 100 Гц давтамжтай дууны үүсгүр хүлээн авахч руу 0.2 дууны урттай ойртож байгаа ба хүлээн авахч өмнөөс нь 0.4 дууны урттай ойртож байгаа бол хүлээн авахч ямар давтамжтай дуу хүлээн авах вэ? За энэ хоёрыг бүгдээрээ бодож үзцгээе. За багш нь 1-р бодлогын өгөгдлийг самбар дээр бичсэн байна. За V1-ээр үүсгчийн урдыг тэмдэглэсэн байна. V2-ээр дууны урдыг тэмдэглэсэн байна. За V8 0.6 VD гэж бодлогын үйлбэрт өгөгдсөн. За F0-оор үүсгүрийн давтамжийг өгөгдсөн байна. F1-ээр хүлээн авахчийн давтамжийг тэмдэглэсэн байна. За одоо энэ бодлогыг бодъё. За бодлогоо бодохдоо бүгдээрээ эхлээд зураг зуръя. За багш нь үүсгүрийг дээрээ ийм тэмдэглэлээ. Хүлээн авахчийг болохоор ингэж зурлаа. За хүлээн авахчийг болохоор дээрээ ийм тэмдэглэгээгүйгээр зурлаа. За энэ манай үүсгүр байна, энэ манай хүлээн авахч байна. За үүсгүр маань хүлээн авахч руугаа V1 гэдэг хурдтайгаар ойртож байгаа. За энэ үед F0 гэдэг давтамжтай дуу цацсан байна. За бүгдээрээ энийг түрүүн үзсэн. За манай үүсгүрээс цацж байгаа дуу маань үүсгүртэй харьцангуй F0 давтамжтай T0 үйтэй. За лямбда 0 гэдэг долгионы урттай долгион гэж үзье. За үүсгүрээс цацсан. Үүсгүрээс долгион цацлаа. За тодорхой нэг Т үеийн дараа нэг долгионы урттай хэмжээний долгион цацна. За тэгэхээр яг энэ цэг дээр явж явах үед долгион цацсан долгионы фронт нь энэ цэг дээр ирсэн байд гэж үзье. Энэ цэгээс цацсан шүү дээ. Тэгэхэд энд яах нь вэхээр манай долгионы урт нь лямбда 0 байх ёстой. Хэрвээ манай үүсгүр маань хөдөлгөөнгүй байх үед. За гэтэл манай үүсгүр хөдөлж байгаа учраас энэ хооронд манай долгион маань Т0 хугацаа зарцуулна. Долгион энэ цэг дээр ирэхтэй. Тэгэхээр Т0 хугацаа зарцуулах үед манай үүсгүр маань V1 гэдэг хурдтай явж байгаа учраас V1 хурдаараа Т0 гэдэг зам явж энэ уртыг яасан байх нь богиносгосон байна гэсэн үг. Тэгэхээр манай үүсгүр маань энд ирсэн байна гэсэн үг. За энд ирсэн байна гэдэг маань энэ яах нь вэ гэхээр x яг Т0 хугацаанд манай үүсгэр маань x зам явна. X зам явна гэсэн. За тэгэхээр манай долгионы фронт буюу хамгийн урт цэг нь энд байна. За хамгийн сүүлд үүсгүрээс гарах цэг нь энэ байна гэсэн. Тэгэхээр магнал ийм урттай байсан долгион маань үүсгүр хөдлөөд ирэхээр лямбда 1 буюу ийм долгионы урттай болж эхэлж байна гэсэн. Инхээр манай долгионы урт маань яасан байна уу? Багассан байна. За ямар хэмжээгээр багассан бэ гэдгийг бүгдээрээ бодож олъё. За бидэрт өгөгдсөн зүйл маань давтамж өгөгдсөн, мөн дууны урд өгөгдсөн. Тэгэхээр манай лямбда 0 гэдэг хэмжигдэхүүн маань өөрөө дууны хурдыг үржидэг нь за нэг үе байх хэрэгтэй гэсэн үг. За үе давтамж хоёр хоорондоо уруу хамааралтай учраас дууны хурдыг үржидэг нь нэгийг хувадаг нь
үүсгүүрийн давтамж байна гэсэн үг байна. За ингэх юм бол манай долгионы үүсгүүр хөдөлгөөнгүй байх үеийн долгионы урт буюу энэ лямбда 0 гараад байна. За одоо тэгвэл энэ x-ийг олъё. X тэнцүү гэдэг бол манай үүсгүүрийн хурд V1 T0 хугацаанд явах зам гэсэн үг. T0 хугацаанд буюу нэг бүтэн хэлбэлзэл хийх хугацаанд явах зам. Тэгэхээр x цаашаага V1-ийг үржих нь T гэдэг бол 1-ийг хувадаг нь F0 гэдгийг үзсэн. Тэгэхээр энэ маань V1-ийг хувадаг нь F0 болчих юм байна. За тэгвэл бүгдээрээ энэ дээр энэ зайд бүгдээрээ лямбда 1 буюу одоо долгионы урт маань хэд болж өөрчлөгдсөн бэ гэдгийг олъё. За эндээс харах юм бол энэ хоёрын нийлбэр нь лямбда 0 юм бол энэ нь юу ах нь? Лямбда 0-оос асдаг нь x байна гэдэг нь бол зургаас харагдаж байна. За энийг бүгдээрээ энэ доор орлуулад тавих юм бол лямбда маань энэ байна. X маань энэ байна. X маань энэ байна. За энэ хоёрыг хоёуланг нь ийш нь тавьчих юм бол дууны урдыг хувадаг нь F0 хасдаг нь үүсгүүрийн урдыг хувадаг нь F0. За хоёулаа ижлэхэн хуваарьтай байгаа учраас нэг хуваарьтай болох юм бол дууны урдаас хасдаг нь V1 хувадаг нь болж тарах нь F0. За ийм долгионы урттай дуу болж өөрчлөгдөх нь. Одоо агаад тарж байгаа дуу маань энэ лямбда 0 биш лямбда 1 гэдэг долгионы урттай болчихно гэсэн үг. За одоо хүлээн авагч маань хөдөлгөөнгүй байгаа учраас хүлээн авагч дээр лямбда 1 гэдэг долгионы урттай дуу ирнэ гэсэн үг. Одоо ирнэ. Энэ хөдөлгөөнгүй байгаа учраас энэ лямбда гэдэг долгионы урттай дуу маань нийшээгээ дууны урдаар тарж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ ямар хугацаанд энд бүртгэгдэх үү гэхээр лямбда 1 маань дууны урдыг үржих нь T1 гэдэг ийм хугацаанд бүртгэгдэнэ. За энэ маань үе учраас бид нэг давтамж руу шилжүүлэх юм бол V-ийг үржих нь 1-ийг хувадаг нь F1 болно гэсэн үг. За энэ F1 маань манай хүлээн авагчийн давтамж болж орж ирнэ гэсэн үг байна. За эндээс бүгдээрээ F1-ийг олох юм бол дууны урдыг хувадаг нь лямбда. За цаашаа бид нар лямбдагийн олцсон учраас орлуулъя. Дууны урдыг хувадаг нь дууны урдаас хасдаг нь үүсгүүрийн хурд хувадаг нь F0. За хуваарийн хуваарьт байгаа зүйл хүртвэрлүү гарч ирэхээр F0-ийг үрждэг нь дууны хурд хувадаг нь дууны урдаас хасдаг нь V1. За одоо ингээд бид нар хүлээн авагчийнхаа юу болчихв? Давтамжийг олцлоо. Одоо тоон утгаа орлуулж үзье. За F0 маань манай дээр 100 Гц гэж өгсөн. 100 Гц үрждэг нь. За дууны урдыг бол дууны хурдаар аваа явчихна. Хувадаг нь дууны хурд хасдаг нь V1-ийг бид нар 0.6 дууны хурд гэж өгсөн. За ингэх юм бол 0.1-ээс 0.6 гэсэн 1.4 дууны хурдууд нь хураагдчихна. Тэгэхээр 100 хувадаг нь 0.4 буюу за багш нь энд хариуг нь ийш нь биччихье. 100-г 0.4-т хуваахаар хэд гарах вэ? 250 Гц гарах нэ. 250 Гц. За тэгэхээр манай үүсгүүр маань 100 Гц-ийн давтамжтай дуу цацж хахад үүсгүүр хүлээн авагч руу хөдлөхөд хүлээн авагчийн давтамж нь 250 Гц болж ихсдэг байна. За одоо 2 дугаар бодлого энэ дээр бодож үзье. 2 дугаар бодлого. За 2 дугаар бодлого. За энэ бодлогыг бүгдээрээ сайн анхаараарай. Энэ үүсгүүр болон хүлээн авагчийн нэг нь хөдөлгөөнтэй байгаа үед бид нар энэ тохиолдлыг авч үзлээ. Та бүхэн гэртээ одоо хэрвээ үүсгүүр маань хүлээн авагчаас холдож байгаа нөхцөлд мөн үүсгүүр хөдөлгөөнгүй хүлээн авагч нь үүсгүүр рүүгээ ойртож байгаа бас холдож байгаа гэсэн энэ нөхцлүүдийг та бүхэн гэртээ өөрсдөө биедан хийж үзээрэй. Яг энэ аргын дагуу хийх юм бол давтамж нь яаж өөрчлөгдөж гинэ гэдгийг нь харагдана гэсэн үг. За одоо 2 дугаар тохиолдолд манай үүсгүүр болон хүлээн авагч маань хоёулаа хөдөлгөөнтэй байвал одоо яах вэ? Хоёулаа хөдөлгөөнтэй байвал. За багш нь энд өгдлийг бичиж. Өгдөл нь за үүсгүүрийн хурд 0.2 дууны хурд хүлээн авагчийн хурдыг багш нь V2-оор тэмдэглэлээ. Хүлээн авагчийн хурд 0.4 дууны хурд. За үүсгүүрийн давтамж нь 100 Гц. За ийм бол юуг болгоно вэ? За хүлээн авагч ямар давтамжтай дуу хүлээн авч авах вэ гэж. За багшны мөн яг адилхан энэ зурагтай адилхан зураг зуръя. За үүсгүүр байна. Үүсгүүр хүлээн авагч руугаа V1 хурдтай явж байна. За V1 хурдтай явж байхдаа F0, лямбда 0, T0 гэсэн хэмжигдэхүүнтэй дохио цацж байна. За нөгөө талд хүлээн авагч маань мөн үүсгүүр рүүгээ V2 хурдтайгаар ойртож байна. За тэгвэл хүлээн авагч ямар давтамжтай дуу сонсох вэ гэж. За эхлээд бүгдээрээ үүсгүүрээс цацж байгаа дуу маань ямар долгионы урттай болох вэ гэдгийг бид нар өмнөх бодлого чигээ бодож үзье.
За. Үүсвэрээс тасж байгаа үүсвэрээс тасж байгаа долгионы урт маань хэрэв үүсвэр хөдөлгөөнгүй бол лямбда 0 байх хэвээр. За үүсвэр хүлээн авч руу хөдөлснөөс болоод манай долгионы урт маань за лямбда 1 болно. Энэ үед манай үүсвэр маань x зам явна гэдгийг бүгдээрээ эхний болгон дээр үзсэн. За тэгэхээр эндээс бүгдээрээ үзсэн учраас шууд бичээд явчих. Лямбда 0 гэдэг бол за дууны урдыг хуваадаг нь үүсвэрийн давтамж. За x гэдэг бол үүсвэрийн урдыг хуваадаг нь үүсвэрийн давтамж. За эндээсээ бүгдээрээ лямбда 1-ийг бодлоо. Лямбда 1 гэдэг бол лямбда 0-оос тасдаг нь x байна гэсэн үг. За зургаас харагдаж шít. Тэгэхээр энийг орлуулах юм бол за дууны урдаас тасдаг нь үүсвэрийн хурд хуваадаг нь f0 байх нь. За одоо лямбда 1 гэдэг долгионы урттай болчлоо манай дуу маань. За энэ дуу маань ийшээ явсаар хагаад манай хүлээн авагчдаар ирж бүртгэгдэнэ. За хүлээн авагчдаар ирэх үед хүлээн авагч одоо урдаас нь v2 хурдтай явж байна. За энэ бүгдээрээ ингээд яах нь нэг лямбда 1 гэдэг долгионы урттай лямбда 1 гэдэг долгионы урттай дуу ийшээгээ дууны урдаар тарж орж ирнэ гэсэн үг. За одоо энэ ямар болж ийнө гэхээр урд урдаасаа хөдөлж байгаа хөдөлгөөн болно. За d гэдэг долгионы урттай дуу v2 гэдэг урттай үүсвэр 2 урд урдаасаа лямбда 1 гэдэг замыг туулахад ямар хугацаа зарцуулах вэ гэдгийг бодоод болчихно. Тэр нь манай хүлээн авагч дээр ирж байгаа долгионы үе болчихно гэсэн үг байна. За тэгэхээр зөвхөн бүгдээрээ тэрийг бодъё. Бичих юм бол лямбда 1 гэдэг бол манай долгион болон үүсвэр хүлээн авагч нь хоёулаа урд удаасаа явж байгаа учраас харьцангуй хөдөлгөөн дээр яадаг вүлээ? Хурдуудын нэмдэг. Тэгэхээр дууны хурд дээр нэмдэг нь v2 гэдэг харьцангуй хөдөлгөөнтэй бол харьцангуй хурдтай болно гэсэн үг. Манай долгион хүлээн авагч хоёр маань. Энийг үржидэг нь Т1 гэдэг хугацаагаар үржүүлээд өгч мал лямбда 1 гарна. Энэ Т1 маань манай хүлээн авагч дээр ирж байгаа долгионы үе. За цаашаа. V дээр нэмдэг нь V2-ыг үржих маань үе гэдэг бол 1-ийг хуваардаг нь давтамжийн уруу байдаг гэсэн. За эндээс бүгдээрээ давтамжийг олъё. Давтамж 1 гэдэг бол за дууны урд дээр нэмдэг нь хүлээн авагчийн хурд хуваадаг нь лямбда 1. За лямбда 1-ийг бүгдээрээ энд олсон. Энийг нааш доош навчлаад тавих юм бол V дээр нэмдэг нь V2 хуваадаг нь V дээрээс хасдаг нь V1. Энийг ахаад хуваадаг нь юу вэ? За анхны давтамж. За хуваарьтайгаа шууд хүртвэрлүү гарч ирнэ. За V дээр нэмдэг нь V2 хуваадаг нь V дээрээс хасдаг нь V2 байх нь. За ингээд давтамж маань хэд вүлээ? Та орлуулъя. 100 үржидэг нь дууны урд дээр нэмдэг нь V2 маань 0.4 V дээр хуваадаг нь V дээрээс хасдаг нь 0.6 V дээр. За ингээд тоо орлуулах юм бол манай эцсийн хариу хэд гарваа? Эцсийн хариу. За хоёуланд нь дууны хурд байгаа учраас хураагдчихна. Дээрээ 1 дээр 0.4 нэмэхээр 1.4, 1-ээс 0.6 хасахаар за 0.4 үлдчихсэн. За энийг бодож үзсэн юм бол эцсийн хариу маань 175 Гц гарч байна. За ингэж бид нар 100 Гц-ийн давтамжтай дуу үүсгэж яхад хүлээн авагч маань 175 Гц-ийн давтамжтай дуу болгож явах нь хүлээж авах нь. За мөн та бүхэн одоо гэртээ сая багш нэг тохиолдлыг л авч үзлээ шүү дээ. Үүсгүр маань хүлээн авагч руугаа хөдөлж гин. Хүлээн авагч маань үүсгүр рүү бие биенлүүгээ хөдөлж байгаа үед тохиолдлыг авч үзлээ. Одоо та бүхэн гэртээ энэ хоёр хоёулаа бие биенээсээ холдож байгаа үед ямар байх вэ гэдэг нөхцөлийг бас авч үзэж тооцоог нь хийж үзээрэй. За анхаарал тавьсан явдал баярлалаа. Хүүхдүүдээ дархлаагаа сайн дэмжээрэй. Дархлаа сайн байх юм бол эрүүл байна. Эрүүл байх юм бол илүү амжилт гаргана.